За авчлаа. Хямартай нөө 2017 ондоо үнэхээр аз азтай байх байхаа, эх оронд Лидсд үзээ сууж байгаа эрхэм үзэгч ч гэсэн энэ инээр хүрж байгаа ах гэж бодож байна. Сүлд багны дэргэдэх ширхэгийн чулуунаас Сүхбаатарын талбай хүртэл миний эх орон бий. Саяар ардын итгэл гэсэн Сүхийн тэр талбайгаас тэртээ хилэн багна хүртэл миний эх орон бий гэж манай нэгэн суут яруу найрагч хэлсэн байдагчлан яг өнөөдөр энэ бид хоёрын зогсож байгаа энэ цэгээс, тийм ээ, эх орон маань эхэлж байна гэж бодохоор бас танд их гоё мэдрэмж төрж байгаа байх гэж би бодож байна. Тэгээ хилчин бид нар төрийнхөө алтан соёмбыг тэргүүн зайд залсан хилчин заяанда, тийм ээ, эх орныхоо торгон хилийн сүлдэт баганандаа сүслэн залбирч амьдрал хувь заяагаа даатгаж явдаг болов уу гэж би боддог. Би бол бас одоо ингээл гачаа тушаа тэмцээн уралдаанд явах те том ажил бүтээх инээ тэр юм болохоор хилийнхаа баган дээрээс адис аваад тэгээд нэг хилдээ сүсэглээд тэгээ явахаар ажил үйлс бүтэмжтэй тэмцээн уралдаан амжилттай болох жишээтэй. Тэгж би бас хилээ сүсэглэж дээдэлж явдаг хилчин болгон. Минийх, биднийх гэж ам бардам цээж тэнэглэж чадах эх оронтой байх сайхан юм байна. Манай нэвтрүүлэгт оролцож, тийм ээ, өөрийнхөө бас ажил албан үүргийнхаа талаар бидэнд танилцуулсан танай ангийн хамт олон өөрт чинь маш их баярлалаа. За баярлалаа. Танай нэвтрүүлгийн хамт олонд бас уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье.